За гişüдийн өнөдрийг гişüдтэй өнөдрийн мэндийг дэмжимжүүлье. Тэгэхээр би надад нэг хэд хэдэн асуулт байна. Нэгдүгürt энэ ер нь Хөрлөлтөр сайда Монголд одоо хөрөнгө оруулъя гэд хөрөнгө оруулах сонирхолоо илэрхийлчихэд байгаа хэр хэмжээний мөнгө байгаа юм бэ? Одоо энд ингээд хилцүүлгийг сонсож байхад гүүдэн дээр баахан мөнгөтэй үрэл очролцсон. Монгол руу л хөрөнгөө хийхгүй бол өөр газар хийх газар олдохгүй юм шиг болцсон. Бид нар маш өрсөлдөөнтэй үндсэд амьдарч байгаа учраас тийм их мөнгө цуглуулчаал тэгэл бид нар одоо тэрийг оруулах оруулахгүйг нь шийтгэх гээд ингээс тийм модонд орцсон байгаа юм уу? Энэ эдийн засгийн өнөөдрийн нөхцөл байдал чинь тэр хөрөнгө оруулах нөхцөл байдалтайгаа харьцуулахад тэгвэл таархааргүй байгаад байна. Тэгэхээр энэ дээр тийм их мөнгө орох гэдэг юм уу? Хэр хэмжээний хүлээлт байгаа юм? Мэдээж хэрэг хуулиа оруулахдаа энэ судалгаагаа хийсэн байгаа. За хоёр нь энэ хууль чи одоо яг хөрөнгө оруулалтын асуудлыг шийдсэн хэд дахь хууль болж байна? Би яагаад энийг асууж байна гэхэлэр манай Монгол докторгүй юм бол харин ер нь гадаад хөрөнгө оруулалтын хууль юм шүү. Дуртай үед эхлүүдэ өөрчлөлтөө. Тэгэхээр ингэж өөрчлөлт байхлаар хууль нь өөрөө тогтдоггүй гэдэг сэтгэгдэл төрсний дараа юу ч гаргаад бид нар тогтвортой байлгаж чадахгүй. Жишээлбэл саяхан энэ төсвийн хууль оруулж ирэхэд дагаад хичнээн олон хууль өөрчлөгдсөн бэ. Хууль иргэцэн орчин чи өөрөө ингэж өөрчлөгдөд байгаа хэвгүй. Тэгэхээр тэр дадын хөрөнгө оруулалтын оролцогч чинь хууль иргэцэн орчны тогтвортой байдлыг л хүсэж байгаа. Тэгтэл бид нар төсвөө оруулахдаа л өчнөө иргэцэн орчин өөрчлөгдөх ийм шинжтэй байгаад байвал эн чин хэр баталтай вэ? Тэгэхээр энэ хууль маань өөрөө тэр тогтвортой байдлын хэр баталгаа гаргаж өгч чадах вэ гэдэг асуудал. За гуравт нь энэ Скотер гишүүн төрөө яг хэллээ би бүр асуу гэж ирсэн юм. Энэ ууг нь бол би дижитал бизнесийн чөлөө төс байгуулъя гэдэг санал гаргаад явж байна. Тэгээ яг үнэхээр одоо энэ дижитал бизнесүүдийг Монгол руу татъя гэж байгаа бол тэр дижитал бизнес юм. Түүнээс бусад бизнес юм биш шүү. Чөлөөт бүсийг байгуулад өгвөл ууг нь ёстой энэ Facebook эднэрийн яг тэр Cambridge Analytica эднэр эхлэхээс нь өмнө энэ санал явж байсан. Тэгээ тэр гарсны дараа бол ууг нь ёстой хөрөнгө татах боломж гарсан. Бид нар тэрийг бол алдсан байгаа даа байхгүй. Гэхдээ боломж нээлттэй л байгаад байгаа учраас энэ наслыг хэр судалсан бэ энэ хуулийг оруулах та. За гурав дахь асуудал юу? Дөрөв дэх асуудал нь болохоор төрийн өмчит компаниудыг юу маратор тавих тогтоол ингээ оруулж ирсэн. Би энэ бол гадаадын хөрөнгө оруулалттай шууд холбоотой шүү. Ягаад гэвэл нөгөө бизнесийн шууд өрсөлдөөний орчин байна уугүй юу гэдэг чинь гадны хөрөнгө оруулагчдын хамгийн том шалгуур юм. Тэгэхээр энэ дээр төрийн өмчит компаниуд байгаад байгаа тохиолдолд бол бизнест энэ шударга орчин чинь юу бүрэн одоо хэмжээндээ итгэл төрүүлэхүс бол байхгүй байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. Тэгэхээр энэ асуултанд бас хариулж өгөөч. Хэр энэтэй уялдуулж харсан? Тав асуулт нь экспортыг дэмжих юу зүйл заалтууд энд хэр орсон байгаа вэ? Энэ юу тав асуултыг хэлмээр байна. Юун дээр худалдааны хувьд дээр бол одоо Хөрлөлтөр сайд хүртэл сая өөрөө ярьж байна. Энэ хил нөхцлөөр зарна. Энд чинь инкотермсийн угаасаа борлуулж байгаа улсууд өөрсдөө сонгодог зүйл байхгүй. Энийг хууланд оруулж ирнэ гэвэл аюул болно шүү дээ. Бизнесүүд өөрсдөө сонгоно. Ер нь энэ эдийн засгийн яамныхан дэлхийн худалдааны байгууллагын trade policy-г уншсан хүн нэг юм байна. Одоо энэ сууж байгаа ажлын хэсгээс би асуумаар байна. Аль орныхыг уншсан? Ядад Монголынхыг уншсан trade policy review. Тэгээд дараа нь худалдааны хуулиа ярьцгаая. За чимдийн хурл бодсод. За эхний асуулт нь бол ингээд Монгол улсын тэг хил дээр ингээд мөнгө оорцсон хөрөнгө оруулагч нар ингээд доочрлоо зогсож байгаа юу гэдэг асуудал. Тэм юм байхгүй. Гадаадын хөрөнгө оруулалтыг өөртөө татж авахын төлөө улс орнууд өрсөлддөг. А хэрвээ Монгол болохгүй бол өөр орнууд л яваад өгнө шүү дээ. Тэр тусмаа өнөөгүй шиг ийм мөнгө үнцэнтэй болцсон хүүгүүд өссөн ийм цаг үед бол хаан таатан төлөнд тийшэл хөрөнгө орсон. Тэнд хөвжл явдна. А бид нар энэ дээр хил хаахаа яриад, цусаа яриад суугаад байвал энэ нь хөвчхүү хөвчхгүй шүү дээ. Дотроо л улам хагарна. Дотроо улам эвдрэлцэн. Энэ нь эргээд хүмүүсүүдэд
А энэ ус чинь бол хөрөнгө оруулалт оруулдаг таатай ус биш юм байна. Гэл гараа явчих. Тэгэхээр нэг очирлог юм бол байхгүй. Харин Монгол улс руу бас боломжийн гарга үүсгээд өгчөөл хөрөнгө оруулалт орж ирэхийг би бол үүсэхгүй гэдгийг би энд онцлж хэлмээр байна. Тэм учраас бид нар хөрөнгө оруулалтыг татж нэмэгдүүлж ээж энэ улс орныхоо хөгжлийг хурдсах тухай л ярьж байгаа. Өөр янз бүрийн зүйл бол байхгүй гэдэг хэлээ. За худалдааны хуультай холбоотойгоор яг хуучин гадаад тэргийн яам бол гадаад худалдааны бодлогыг хэлж явж исэн. А манай яамд бол энэ гадаад худалдааны бодлого ирсэн. За үүнтэй холбоотойгоор бид нар өмнө солонгостой чөлөөт худалдааны хэлцээр хийж гээ. Орсын холбооны улстай Монголоос гарч байгаа одоо ас шир, мах, ноос, ноолуурын бүтээгдэхүүн зэрэг 400 орчим нэр төрлийн бүтээгдэхүүнийг ямар нэгэн татваргүйгээр Орсын зах зээл рүү оруулах тухай ярьж гээ. А тэгээд ер нь энэ худалдааны асуудлуудаар бид нар нэлээд тийм харж үзэж байгаа. Янз бүрийн бодлогын бичвэрмтүүдийг бодож харж үзэж байгаа. Харин зүгээр төрүүчийн тэр хил үн гэдгийг би хэлэхдээ жишээлбэл экспортн дээр энэ бодлогоо тодорхой байлгахгүй болвол хэтэрхий худалдан авах талын одоо хүсэл эрмэлзэл давамгаалах ийм талууд байгаа учраас энэ дээр төрийн бодлогоо гаргаж харж үзэж оролцох ёстой гэж ойлгож байгаа миний хувьд. Одоо үлдсэн дээр нь яриулах уу? Ажлын хэсэг ажлын trade policy за эдшийн батхуу 83 за цогтой трейдер гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яамны төрийн нэрийн бичгэнд дараа батхуу. За гадаад харилцааны яамнаас 2021 оны 3 сарын 7-нд дэлхийн худалдааны байгууллагын гаргаж өгсөн тэр Монгол улсын худалдааны бодлогын тайлбартай биднес мэдж байгаа танилцсан өнгөрсөн хугацаанд гадаад харилцааны яамнаас худалдааны бодлогыг шилжүүлж авсантай холбоотой баримт материалуудыг танилцсан судалж байгаа. Үүний зэрэгцээ 2023 оны 5 сар засгийн газрын 178 дугаар тогтоолоор уул уурхаан бус бүтээгдэхүүн спортыг дэмжих хуулийн төсөл боловсруулах мөн үүнтэй холбоотой бодлого боловсруулах чиглэл үүрэг аваад манай яамнаас төслийг боловсруулж ажиллаж байгаа. За үүнээс гадна сая Хөрөлбаатар сайдын дурдсан бүгд нэг солонгос улстай эдийн засгийн түншлэлийн хилцээрийн раундыг сая 12 сард гадаад харилцааны яам, бусад яамнууд гайлын байгууллаг гээд 35 хүний бүрэлдэхүүн дээр очиж эхний раундыг хийсэн байгаа. Мөн Оросын холбооны улстай чөлөөт худалдааны хилцээрийг бас эдийн Оросын холбооноос эдийн засгийн хөгжлийн яамтай байнга ажиллаад хийгээд явж байна. За мөн бусад улс орнуудтай хүснөтгтэй байгуулах чөлөөт худалдааны хилцээрийн холбогдох судалгаануудыг манай яамны зүгээс ревю хийгээд ажиллаж байгаа. Дөрөв асуулт. Тав асуулт. За, Чимдэн хөрлө батар сайд үзэж хэрэгтэй. За, энэ хөрөнгө оруулалтын тухай хууль ер нь хэдэн өөрчлөлт орсон бэ гэж. Анх ол энэ гадаадын хөрөнгө оруулалтын хууль бол 1993 онд батлагдсан байлээ. За, үндсэндээ гадаадын хөрөнгө оруулагч нар бол энэ хуулийг их сайн хууль болсон гэж үздэг юм байна. За дараагийнх нь 2013 онд одоо томоохон өөрчлөлт орсон. Одоо энэ нь хэрэгжээд явж байгаа. А үнийг өөрчлөлт оруулъя гэдгийг бид нар оруулж ирж байгаамаа гэдэг. Лаа нэг дотор нь орсон нэг жижиг сажиг өөрчлөлтөд юу гэдэг юм. Хөрөнгө оруулалтын асуудлыг хариуцах агентлаг байхгүй. Байстгийн татан бол эргэж сэргийх зэрэг ийм өөрчлөлтүүдийг нэг гол нэг 10 гар 11 хүн удаагийн 10 удаагийн өөрчлөлтүүд бол байгаа гэдэг лээ. А дижитал чөлөөт төс энэ хуулиар зохицуулагдахгүй. За, дамжны зөвтгөх шүү. Тэр юг trade policy уншсан гэдэг байгаа залуу надад хариулахдаа Монголын худалдааны бодлогыг нэгдүгээрт хэдэн удаа хилцэгдсэн байна. Нэг хоёрт хөрөнгө оруулалтын бодлого тэнд орсон байна уу? Яагаад бид ингэж асууж байгаагаа дараа нь би тайлбарлая. За, чимдэг хөрөл
илүү олон утас сайдарвал. Яг бид нар энэ хөрөнгө оруулалтын тухай хууль оруулж байгаа маа. Худалдааны хууль бол оруулж ирээгүй. Бид нар хэн юу мэдгээрээ мэтгэлцэж болно. Гэхдээ энэ хөрөнгө оруулалт гэсэн хуультай холбоотой асуудлаараа ярилцмаар байна. За дамтын цогт удирдахдаг шүүс. Би яга энийг асуугаад байгаа гэхэлэр тэр бүр хөрхи жижигхэн Монгол улсынхаа trade policy view үзэхлээр тийм dreams гэдэг арга хэмжээ байгаа. Бүр dreams гэдэг тусгай гэрээ үүдэн дэлхийн худалдааны байгууллага. Энэ trade related investment measures гэдэг гадаадын хөрөнгө оруулалт тэр худалдаатай чинь шууд холбоотой бөгөөд тэр яригадаад байгаа худалдааны хуулийн чинь асуудал энэ гадаадын хөрөнгө оруулалттай шууд холбоотой байдаг. 92 оны манай гадаадын хөрөнгө оруулалттай хууль чинь гадаад экспортыг дэмжих хууль байсан. Нөгөө 3 жилээр 50% хөнгөлөөд, бишээ 100% хөнгөлөөд, дараа нь 5 жил 50% хөнгөлөнд яахад гэвэл экспорт хийхэд. Энэ чинь худалдааны хууль байхгүй юу? Худалдаа зохицуулж байгаа. Монгол улс 30 жил худалдааны эрх зүйн зохицуултгүй явж ирсэн гэж яаж бодож болоод би тэрийг бүр гайхаад байгаа. Энэ чинь худалдааны гайлийн хууль, төмөр замын хууль, хөрөнгө оруулалтын хууль, татварын хууль бүгд худалдаатай холбоотой. Гай татварын хууль, гайлийн татвар дотроо гайлийн үнэлгээ чинь худалдааны асуудал байхгүй юу? Тэгэхээр худалдааны зохицуулалт чинь өөрөө байж байгаа байхгүй юу? За, чөндийн хурл бодсоод. Зохицуулалтын гишүүн бид нар энэ дээр худалдааны хууль оруулж ирэхээр бид нар ажиллаж байгаа. Өнөр олор гишүүн энэ худалдааны тухай хууль дээр нилээд ажиллаад ажилтсан материалыг за бид нар энийг үзэж байгаа засгийн газар оруулж ирэх нь зөв юм байна гэж хэлээд өнөр олор гишүүн надад зузаан авцгаа ажилтсан материалаа авчраад өгсөн дээр нь манай яам ажиллаад явж байгаа. Өнөр олор гишүүн бол нилээдгүй ажилтсан байлээ. Тэгм учраас би юу гэдгийг огт худалдааны асуудлыг ямар нэгэн ямар цогцолтгүй явж ирсэн гэж хэлэхгүй. Энд тентхийн олон янзын хууль дотор одоо энд тент 1 2 3 заалт үг үсэг байгаа. Гэхдээ энүүгээ нэг цэгслээд худалдааны хуультай болгочвол илүү бас зөв юм байна. Ингижээж энэ одоо хуулиуд их ойлгомжтой болох юм байна. Бизнес эрхлэгчдэд ойлгомжтой орчныг бид нар бүрдүүлэх юм байна л гэж үзэж ярьж байгаа шүү гэдэг хэлээ. За, цэрин жамцын мөхцөг шүү.